имжлэлтэй тавтан морил за өнөөдрийнхөө влогоор хэдүүлээ Seoul Shopping Haul буюу миний Солонгосоос авсан юмнуудыг хамтдаа харцгаая. За тэгээд Солонгосоос ирсэн шалтгаан нь болохоор би хараагаад эхлүүлгээд имжлэгээний журмаар ирсэн. Тийм учраас нэг тэгж амар гадуур дотор яваал шопинг хийж чадаагүй манай нөхөртэй айгу завгүй өнгөрсөн. Тэгээд яг нэг хэрэгцээтэй хэдэн юмнууд авсан байгаа. Дэвчсэн би нэг айгу хөрх юм үзүүлээ. Энэ малгайг авсан. Энэ малгай болохоор ийм хөөрхөн ийм гой зөөлхөн бүр яг ийм хоньны ус шиг ч юм уу гой зөөлөн ийм нэг зүгээр л Мёнгдон стрит алхаж байгаад авсан. Надад зөгч юм аа. Ямар санагдаж байна. Энийг би яг өндөө хідээр авснаа санахгүй байна. Амар дараад галс энэ малгай дулаах санагдал аваад өмссөн дараа нь харсан чинь амар юм солонгос стилтэй малгай авсан юм шиг санагдсан. Дараагийн малгай би тайлбарыг зориулж гоё юу авсан байгаа? Бэлгэнүүд авсан байгаа. Энэ бэлгэнүүдийг болохоор нөгөө нэг Солонгосын 2 влог гаргаж байгаа. Тэр 2 влог дээр таатай гоё бэлэн үгээгээд манай нөхөртэй санаж авсан байгаа. За хамгийн ихний юм болохоор ийм хөөрхөн puffy bagнууд авсан байгаа. За одоо яг эдгээр цөөхнүүд ер нь амар trending те TikTok энэ төр бүр охтууд амар ашигладаг. Тэгээ ийм хөөрхөн жижигхэн зөөлхөн бүр яг миний гар шиг гэх юм уу. Тэгээ дотор нь утас түлхүүр бол хангалттай багтана. Ийм хөөрхөн зайтай. Тэгээд та энэ дээр бэлгийг би яг энэ влог хизээ тавьдгийг мэдэхгүй байна. Гэтэ тэр влог тавигдсан байгаа л тэр бэлгэнүүд бүгд тэр 2 влогийн бэлгэнд явсан байгаа шүү. Тэгээ хөөрхөн даагч нартай гоё аяллаасаа хуваалцъягээд бэлэг авсан байгаа. Дараа нь авсан юм болохоор би тайлбартай. Амар хөөрхөн жижиг accessory нот авсан байгаа. Паспортны кейс бэлгэнд авсан. Надад энэ нөгөө символууд нэг гоо таалагдсан. Парисын цамхаг, чемдан, зүрх, камер, дэлхийн машин, чихвч гэдэг яг юм аяллыг санагдуулсан гоё символуудтай паспортны кейс нэг. Энэ хараад амар хөөрхөн санагдаад юм хөөрхөн чихмэл осорно зөндөө байсан. Тэгээ энийг бас нэг юм насаа уяад амар хөөрхөн байц. Хөрөгчөн дээр нах сүүлийн магнит бас нэг нөхөр авсан байгаа. Юм хөөрхөн инчоны тий солонгос явах гэж байгаа юм стикер авсан. Энэ болохоор нөгөө нэг онгоцны бодол дээр дардаг стикер байгаа. Энэ болохоор ингээд YouTube-ийн бэлгээ өгч байгаа юм чинь you cute гэдэг юм хөөрхөн. Ийм 2 стикер. За ингээд эдгээр бэлгэнүүдийг би тэр влог дээр бүгдийг яг 2 влог 2 азтанд ингээд эдгээр бэлгэнүүдийг өгөхөр авсан байгаа. Айгу хөөрхөн байгаа. Энэ нөгөө аялаад явж байгаа өөрөө сонгоод тайлбарыг бэлгэж байгаа болохоор надад амар хөөрхөн. Тайлбар яг гоё бэлгээр авсан байгаа. Шинсагэ гэж хомборуулаад байгаа. Ийм гоё моол ороод Gangnam дүүрэгтэй юм байлээ. Айгу том моол хэдэн тахарлаа. Нэлээ олон тахарлаа. Тэр моолоос хадам авда манай нөхөртэй ийм гоё таавчиг авсан байгаа. North facing ийм таавчиг. Манай яг нөгөө нэг гадаа яг гараад алхаад ч юм уу те ойр зуур яг хотгон дотроо ингээ явахад даарч магадгүй. Тэгээд таавчигтаа гараад идэл та яг гутлмсыг гэхээрээс жоохон залхуутай тий. Таавчигтаа гараад байдаг учраас ингээ хөөрхөн хүүрчгэн таавчиг аваад өгсөн. Patagonia гэдэг хамгийн дуртай бас нэг брэндүүдээс гоё цамц авсан байгаа. Patagonia болохоор би Америкт аягүй дуртай байсан. Америкт ахта энэ брэндээс нэг олон гоё авчихгүй байсан. Тэгээд энэ удаа яг айгу гоё юм цамц манай нөхөр надад авч өгсөн. За юуны төрөнд өнгөн амар гоё газ. Өнгөн ийм гоё зөөлөн ийм завсрын ногоон. Тэгээ энэ цамц шиг гэх юм уу. Гэтэ бас яг ногоон жишээ нэг жоохон ийм aqua teal материалтай. Teal тий. Тэгээ ийм гоё зөөлөн fleece амар гоё яг ингээл ажиллаа хийгээд хүтэнд ч юм уу ингээд сууж байхад тий кофе шоп мот ингээд сууж байхад амар гоё зөөлхөн. Зүгээр гоё юм даруухан Patagonia ер нь амар гоё оффист ингээд ажилладаг хүмүүс ингээд оффис дотроо даарад ингээд сууж хахтаа хүртэл ингээд хүмүүсүүд ажиллаж мэжилдэг. Аялалд өмсөхдөө ч гэсэн тохиромжтой. Ер нь айгу гоё брэнд. Тэгээд нөгөө нэг брендинг тэг компани нийгмийн хариуцлагын хүрээнд хийдэг ихтлгийг одоо хайрлахын төлөө хийдэг тэр эффортууд айгу таалагддаг. Ер нь тэрнгээрээ тэргүүлдгэрээ алдартай компани. Та тэрийг сайн судлаад үзээрэй. Амар гацуулхан байгаа зөө. Board гэж байгаа.
board you know board Korea гэдэг нь юу гэсэн үг юм би энэ жил snowboarder болж хийж байгаа. Манай нөхөр айгу мундаг улсын авраг тэгээд айгу мундаг snowboarder болдог. Тэгээд нөхрөөсөө урам аваад ер нь бас өөрөө гоё шинэ хоббитой болъё гэд тэгээд snowboarder болгож хичээлж эхэлж байгаа. Айгу муу сурж байгаа. Улсын сайжрах гэж найж байна. Тэгээд юуцсан бордер гуулахад би өмнө яг гуулгадаг байхдаа айгу гоё мэдрэмж авдаг гэсэн. Гэтэ ерөөсөө яг хобби болгож хөөгөөгүй. Одоо болохоор яг айгу гоё тогтмол ингээд гоё өвлийн спорт болохыг гэж үзээд юм авсан байгаа. За энэ авсан юм болохоор нүүн дотор өмсдөг өмдөн дотор өмсдөг хамгаалтахгүй юу? Бордер гулж байгаа хүмүүс айгүй их ундаг. Тэг ялангуяа анхлан сурагчд бол жишээ нь артлаараа унахад энэ ингээ өвцгний хамгаалт те. Өвцгний хамгаалт ингээд хоёр талтай байна. Буйны хамгаалт байна. Ахар сүүлийн хамгаалт бас байна. Эдгээр зүйлс маш чухал юм байл шүү. Тэгэхгүй бас болгоомжтой унахгүй бол энэ ч бас айгүй аюултай спорт засуулаас өндөр үнэн те. За дараагийн маань авсан юм нь болохоор энэ хоёр масаага энэ хоёр нь юу вэ гэхээр Life of Grace гэд ийм брендийн энэ full face mask байгаа. Ингээд нэгсэн та энэ ингээд оролт гэсэн үг байхгүй ингээд нүүр ингээд цасны өдөөс ингээд явж аюу даарна. Тэгээ ингээд оролт шиг ингээд нүрээ ингээд битүү тавлчихна. Тэгээд яг энэ нүдээ болохоор шилээ зүгээд тэгэхээр нэгсэндээ нүуний ч айлч хэсэг цаснд гарахгүй гэсэн. Тэгээ эндээс дахиад нэгийг авсан нэг дээр нэмэх нэг үнгээс. Тэгэхээр ер нь бол хоёрыг авчихлаа яад бол энийгээ угаацсан үед нөгөөх нь хэрэгтэй гэд. Айгуу чухал. За дараагийн авсан юм болохоор юу гэж бодож байна манайхаа? Энэ болохоор шил агаа. Вау. За бордер ингээ голлоход шил бол хэрэгтэй. Ийм гоё ягаан шил авсан. Гоё гайз. Тэгээд энэ болохоор photochromic and polarized lens гэдэг. Тэгэхээр нөгөө нэг polarized яагаад чухал вэ гэхээр бордер ингээд гулгаж хахад цасан дээр цасны ховон товнг ингээд харах хэрэгтэй байдаг. Тэгэхгүй яг ингээд зүгээр энгийнүүдээр харахаар ингээд цас шиг л цавцсан гадаг яг үндэ ингээд овон товнтой ч юм уу зарим хэсэгтээ жоохон уулархаг зарим хэсэгтээ тонгоргоо янз бүр байгаа. Тэр нөгөө гадаргууг ингээд хардаг байх нь айгуу чухал юм байлээ. Тэгээд ийм гоё ягаан өнгөтэй шил авсан ямар харагдаж байна манайхаа. Гоё байна уу? Гоё байвал доор комент хэсэг дээр гоё байна гэд там нийлүүлдээгээрэй. Гоё гайз. Энд их тиймэр гоё юм бэ. Би яг дэлгүүрт нэг хальт хараад болж ийн гэж авцсан. Энэ камер харсан ч гэсэн айгу зэвүүн харагдаж байна. За зэвүүн харагдах яах вэ? Би сайн сурах хэрэгтэй байна манайхаа. Тэг намайг сайн сураарай гэд тайд дороо дэмжиж яваарэ. Тэгээд амар олон гоё юм авчаа сурахгүй бол тэг. За тэгтээ сурнаа. Гоё юм бэлээ. Надад хамгийн гол нь таалагдаад байгаа байхгүй. Тэгээл яг бас ингэж хөрөнгө оруулалт хийж байгаа. Энэ нөө стартап гэх кинон дээр Sandbox гэдэг яриад идэгтэй юм нэтээ. Тэр шиг юм том хайрцаг авсан. Энэ одоо юу юм бол айгуу том юм шиг байна. За таагаараа. За энэ болохоор штэ. Энэ болохоор helmet. За том. Нөө солонгосч чинь ир үсэг юу лээ алийг хийж чаддгүй лээ. Энийг тэр зарж байгаа хүн айгүй нийтдээ хэлсэн юм аа. Helmet гэдэг. За би нөгөө нэг юм каскгүй. Тэгээд өөртөө ингээ кас авсан байгаа. Тэгээд кас маш чухал шүү дээ тийм ээ. Тэгээд өөртөө каскгүй. Тэгээд ийм кас авсан. Манай нөхөр сонгож өгсөн. Нэг хипхоп малгаш урагшаага юм байгаа. Тэгээ энэ ийм одоо каскны ийм төрлийн цогоод ганган харагддаг гэсэн. Тэгээд гоё яа нэгэд авсан. Тэгээд энэ нөгөө нэг өнгөн амар гоё пастел ягаан байгаа. Амар гоё пастел ягаан камер дээр яаж харагдж байна. Бүүмэд юу ч гэсэн яндараа бол бүр амар гоё зөөлхөн пастел ягаан. Тэгээд энэ малгайтайгаа цуг ингээд хослуулж авсан. Тэгээд малгайтайг шилтэйгээ ямар энэ манайхаа сайн гулхахаар юм харагдаж байна уу? За ерөнхийдөө бол би нэг иймэрхүү юмнууд Сөүлийнхаа аяллаар авсан байгаа. Тэгээ та хэдэ сонирхолтойсэн баг гэж найж байна. Аль айтам нь хамгийн таалагдсан бэ? Доор комент хэсэгт үлдээгээрэй. Тэгээд энэ блог ирээдүйд байх гэж бодож байна. Сөүл блогийн
дараа. Тэгээ та хэд маань тэр влогийг үзээд giveaway дээр тэгтээ оролцоорой. Giveaway дээр оролцоогүй хэрэг имжлэг хэрэг тэр Seoul vlog гараг байгаа бол гарахаар нь идэвхтэй оролцоорой манайхаа. За тэгээ бүгдээрэнд нь хайртай шүү дараачих хамтлаг үзлаа. Түр баяртай.